Спам руу орчт юм болов уу? Үгүй, миний охин наадахаа битгий байн бай үзээд байя л даа. Хариу нь ирнэ штэ. Тайван бай л даа, миний охин. Яана, яасан бэ, миний охин? Яасан? Тэнцээгүй байна. Өө, яасан бол. За, яах вэ, миний охин? Юм ямар нэгээр дуусах биш. Сайн бэлдэж байгаа, дараа жил дахиад л өгчихгүй юу? Болно үсттэй. Битгий хямраа, дараа жил дахиад өгчих заа юу? Хүүе Око. Би чамайг гарсан бол энэ хувцас хунараа дор бүр нь угаа гэж хэлдэг үсттэй. Эднэрийгээ хураал та чи. Яг хийгчээсэн шүү дээ, ээж. Око, чамд одоо сургууль соёл алга. Үеийнхэн чинь 3 дугаар курст орлоо. Чамд бодож санаж байгаа юм байна уу? Үгүй ээж. Би хүссэн сургуульдаа орох гэж бэлтэж байгааг та мэдэж штэ. Яагаад ингэж аа? Наа чи одоо бүр худлаа боллоо штэ. Юу бэлдэх? Наадахаа одоо орхиод Монголдоо нэг сургууль сураад төгсөлдөө. Эсвэл чи энэ эгчийгээ олох гээд байгаа юм уу? Эгч чинь чамайг бодвол дипломтой хөө. Ой, сонсогдоод тийм шүү хоёроо. Муу юм болохоор л намайг гэтий. Та болиоч. Та тэгэл тухайн үедээ эгчийгээ өөртөө гоё санагдсан мэргэжлийг сонгуулсан. Одоо тэгээ мэргэжлээр ажиллаж байгаа нь хаана байгаа юм? Та тухайн үедээ тэгэл Монголд ямар үйлдвэр хэрэгжиж байна, ямар төслүүд явж байна, эсвэл Монголын эдийн засаг хаашаа явж байна, ирээдүйд ямар мэргэжил хэрэглэлт хэрэгцээтэй болох юм. Та тэрийг бодоогүй зү. Та одоо ч боддоггүй шүү дээ. Үгүй, чи тэгвэл ээжигээ ингэж элдвээр нь хэлж байхаар одоо Монгол нэг сургууль төгсөөдөхөөч дээ тэгвэл. Үгүй ээжээ. Монголд ангин дүүрэхгүй шүү дээ. Та мэдж байгаа шүү дээ. Дэлхий дээр том том төслүүд хэрэгжиж байна. Монгол ч гэсэн мега төслүүд хөдөлж эхэлж шүү дээ, ээжээ. Тэр төслүүд дээр чинь ажиллах хүний нөөц мэргэжилтэнгүүд нь дутмаг шүү дээ. Бараг л байхгүй. Тэр орон зай руу орохын тулд би өөрийнхөө 2 3 жилийг золиослон барин бэлтэж штэ, ээжээ. Уг нь би тэр сургуульдаа тэнцээд төгсөөд ирээд ирэх юм бол тэр том төслүүд дээр чинь мэргэжилтэн болон ажиллана штэ. Өөрийнхөө ур чадварыг би хамгийн өндрөөр зарж чадна. Уул нь та энэ талаар мэдчихэл байгаа даа. Яа, яахаараа ийм дураараа хүүхэдтэй болчдөг байна. За, мэдэхгүй мэдэхгүй. Ээжээ уурлах аргагүй л т. Миний gap year ч явах. Хамгийн гол нь сайн чадварлаг мэргэжилтэн болоод эх орондоо эргээд ирэхэд ээж ойлгож л таараа. 10 20 жилийнхаа дараахыг бодсон ч тэр энэнээс илүү сонголт гэж юу ах вэ? За за, элдв юм бодох жоох хичээлээ.